Sorry. Одоо юу вэ? Тэнд угаасаа өөрөөр ер нь Өрсөлдөгч орчны аж ахуйн байдлаар. Өрсөлдөгчүүд ер нь манай 30 хэд аж ахуй биш 40. 9 жилийн хугацаанд тийм. Тэрийг одоо биелүүлж хэлж байгаад баяртай байгаа. Тийм. Европ стандарт тийм техник оруулж ирдэг. Одоо өөрсдөө эксплуатацид өндгөө оруулж ирээд. Тийм. Од. За хашиж гарахгүй лифт ирсэн гэж За Монгол үеийн чи одоо тийм манай Ямар ямар шагнал магнал байна. Арга элдэн медаль зүүдэг. Москваар яг тэгдэг байсан шүү дээ. Шил компани танаа мал сүргийнхаа үйлдвэр шигшээмийг өргөмжил болгоо. Монгол Улсын ерөнхий сайд Эрдэнэбат. Тийм, баярлалаа. Чи амсарч. За ингээд хам 5 оноос хойш Одоо алтан уншлаг дахиад дахиад оюунтай Харин тийм шигшээний фирмэр гэж хичээж. Загвар ажиллагаагаа явуулж байна. Дахианы фирмийн аж ахуй эрхлээд 8 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байна. Манайх бол 2009 оноос анх тахианы фермийн чиглэлээр үйл ажиллагаа эхэлсэн. А түүнээс хойш бол одоо өнөөдөр хүртэл амжилттай ажиллаж байна. А тэгээд энэ хугацаанд бол бүтээн өргөтгөл бүтээн байгууллагын ажлыг дараалалтайгаар хийж ирсэн. А үүний нэг хэсэг нь бол одоо Италийн тоног төхөөрөмж бүрэн автомат хамгийн сүүлийн дэвшилтэт технологийн тоног төхөөрөмжөөр үйлдвэрээ өргөжүүлж байна. А одоо 42 мянган шувуутай байгаа. Одоо сая 30 мянган шувууны тоног төхөөрөмж орж ирсэн байж байгаа. Энэ хавар 4 сард одоо тэр тоног төхөөрөмжөө суурилуулж байрлуулад 2017 онд дахиад 60 мянган шувууны тоног төхөөрөмж байр бариад тоног төхөөрөмжөд тоноглоно.